одоо зохион байгуулагдаж байна. Дэлхийн эрхийн их наадмын талаарх мэдээлэл ойлголт иргэдэд ямар тусч байгаа талаарх мэдээллийг одоо би та бүхэнд хүргэж байна. Эхийн наадам манай улсад өнөөдөр хэлж байна шүү дээ. Энэ талаар мэдээлэл ер нь чамд хүрч чадсан уу? Ер нь ямар наадам болж байгаа вэ? А дэлхийн их наадам болохоор их сайхан наадам болох юм шиг лээ. Би тэгээд одоо яг үцгээл явчих. Гүмбүр одоо юу гэдгийг энэ хамгийн амар 50 орчинд амдрий гэж өрөөлөд гонь нөрөлгийг ч өөрөнгө хэрхэн хүлээж авч дэмжиж байна. Би л амар дэмжиж байгаа. Тэгээд энэ дэлхийн их наадамд өөрөө бүртгэгдсэн. Тэгээд дээр харин дуучин дээр завгүй болохоор очиж чадаагүй. Тэгэхээр тэгээд жоо харамсалч юм байна. За дэлхийн их наадам манад бусад өнөөдөр эхэлж байна шүү дээ. Тэгээд гүмбүр одоо амар амгалан их 50 газар их 50 орчинд амдрийа гэж өрөөлөд байгаа. Энэ нөрөлгийг бас маш олон дэлхийн төлөөлөгчд манад бусад дээр тавьж байгаа шүү дээ. Чирэн одоо энэ ойролгыг хэрхэн хүлээж авч байна? Энэ бол одоо би энэ тал их баярлж байгаа. Тэгээд дэлхийн олон хүмүүс ирээд бас Монголгоо энэ бас нэг асанда дэлхийд дахин танилцуулж гин гэсэн үг. Тийм болохоор миний хувьд бол маш их баяртай байгаа. Тэгээд энэ бол энэний зохион байгуулагчаар надад оролцсон гэсэн бололтой байна. Тэгээд бол үнэнхий их наадам чинь тэгээд дэлхийд аяршлаараа өгч байгаа ха. Ихийн их наадам өдөр манад эхэллээ шүү дээ. Тэр энэ талаар хаа мэдээлэл мэдлийг олж авч чадсан уу? Одоо л ирж байна да. Одоо мэдээлэл юу байгааг нь мэдхийг хүсэл одоо ингээд хүлээгээд зогсож байна. Өнөөдөр болох юм уу гүм мэдээгүй л. Ер нь ихийн их наадам гэхэд одоо ямар наадам болох вэ гэж надад сүлж байна. Одоо энэ дэхгүй одоо энэ олон улсын хэл одоо хүмүүс одоо ирдлэн чи. Тэгээд эв нэгдэл найрамдлыг бэлгэдэл наадам болох хэрэг санаж байна. Тиймэрхүү. Ихийнх наадам өнөөдөр манай улсад хэлж байна шүү дээ. Тийм. Маш олон өрөөлгийг гаргаж байна. Чи залуу хүний үед юу хэрхэн хүлээж авч байна? Миний хувьд бол угаасаа дэмжиж байгаа. Яадаг бол Монголыг дэлхийд тэхнээс төрчихөж байгаа гол үйл явдал. Монголд анх удаа цохогдчихэ. Сайхан бэлбээ он цохогдсон. Одоо энэ бол яг Монголыг одоо загвар ус болгох дэлхийд одоо эв нэгдэл яг таймтай яг тийм хүү загвар ус болгох бас гол хүчин зүйл болох. Одоо нөлөөлж байгаа башаа хархмаар зүйл гэж хэлмээр энэ да. Яг миний үзэл бодлох юм бол би бол өөрөө дэмжиж байгаа, өөрөө сайн дараас явдаг. Тэгээ хамгийн залуучуудад хандчихлаад одоо энэ хүн ихэх наадмын бүгдээр идэвхтэй олцооч. Одоо Монгол хэдийн нэр дэлхийд дахинд те сурчлах бидний бас үүрэг хариуцлах өнөөдөр ирчээд байна. Бидний хаал хийх хэрэгтэй байна. Тийм учраас монголчуудаа монголчуудыгаа уриалахад бүгдээр энэ наадмын идэвхтэй олцоцгаая. Тэгээ Монголыг дэлхийд дахинд гаргах Монголыг хүчрэх төмөн гэдгийг одоо харуулах тийм цаг бидэнд ирсэн шүү. Эдгээр монголчуудаа уриалмаар байна. Дэлхийн ихийнх наадам манай улсад 4 өдөр үргэлжилнэ. Энэ хугацаанд залуучуудын мэдлэг, боловсрол, эх орон сэтгэлгээрөө чиглүүлсэн маш олон төрлийн арга хэмжээ зохион байгуулалтаа төлөвлөгдсөн байгаа. Энэ талаарх мэдээллийг Имя Магадлыг та бүхэн цаг тухай бүртэн шуурхай өгч явах болно. Инхийн наадам 16 цагт эхэлсэн ч гэсэн Сүхбаатарын талбай хөл хөдөлгөөнтэй байгааг та бүхэн сайн харлаа. Хүүхдийг сурах чиглэлээр хэрэгжиж байгаа төслийг Инхийн наадамд оролцож байгаа төлөөлөл өнөөдөр мөн танилцсан байна. Дарихад байрлалтай яргуу цэцүлгээс сургуульд сурах сонирхолтойч амьдралын баталгаагүй иргэдийн хүүхдэд санхүүгийн тусламж үзүүлээд 7 жил болж байна. Энэхүү төсөл нь хоногийн хоол арай ядан залгуулж байгаа иргэдийн хүүхдийг боловсралтай болгохыг чиглэгдэж байна. Төслийн хүрээнд тухайн хүүхэд Японы аав ээжтэй болдог ингэснээр гадаад эцэг эхтэн тухайн хүүхдийг 4-р анги хүртэл сургуулийн хэрэглэлийг хариуцж хөрөнгө санхүүг нь гаргадаг юм байна. Энэхүү төслийн хүрээнд энэ жил 100 гаруй хүүхэд Японы аав ээжтэй болж бага ангийн хүртэлх сургуулийн ном дэвтрээс эхлээд зайлшгүй мөнгө зарцуулах зүйл дээр санаа зовхооргүй болж байна. Бид хүүхдээ сонгож авахдаа тухайн гэр бүлийн амьдралын түвшинг эхлээд хардаг. Дараа нь хүүхдийн гэр бүлийн зөвшөөрлөл Японы аав ээжтэй болж сургуулийнхаа хэрэгтэй гэсэн зүйлийнхэн төлбөрийг даалгадаг юм аа. Бид энэхүү төслөө 2001 оноос хойш хэрэгжүүлж байна. Энэ жил дэлхийн нэгэн наадмын үеэр төсөл байна мурлан бүр баталгаажиж байгааг төрийн болон төрийн бус байгууллагынханд харуулсандаа бид баяртай байна. 2001 оноос хойш 353 хүүхэд энэхүү төсөлд хамрагдчихэ. Нэгээр хэлбэл 353 хүүхэд Японы аав ээжийнхээ тусламжтайгаар бага ангиа мөнгөний гачигдлгүйгээр төгссөн байна.
Бид нэг дэлхийд нэг дээвэр дор амьдарч байгаа. Энэ ч үднэс нэг нэгэндээ тусах нь их тайвныг эрхлэмж байгааг харуулж байгаа учраас энэхүү төсөл амжилттай хэрэгжиж байгаа гэж холбогд халбааны хүмүүс нь үзэж байна. Я манай яргуу төв бол одоо 7 дахь жилдээ энэ хүүхдүүдийн боловсрал, анхан шатны боловсруулыг эзэмшүүлэх талаар нэлийн одоо үйл ажиллагаа явагдаж дандаа олон улсын төслийг хэрэгжүүлж явамаа. Тэгээд өнөөдөр бол их наадамтай холбогдуулаад энэ олон улсын төслийн одоо үйл ажиллагааг үндсэндээ бол тайлагнах. Цаашдаа бид нар бас улс орны ирээдүйн хүүхэд багчууд зориулсан олон улсын төслийг ямар хэмжээнд одоо бас оруулж ирж үр дүнгийн үзүүлэх вэ гэдгийг бас ярилцгаая. Гол очил бодлоо. Монгол хүүхэд бүрийг боловсралтай болгох чиглэгдэж байгаа төсөл дэлхийн ихэнх их наадмын үеэр улам боловсронгуй болж хэрэгжиж эхэллээ. Дуусах цаг хугацаа нь тодорхойгүй төсөл нь нэг хүүхдийн сургалтын хэрэгслийг 5 жил хариуцдаг бөгөөд нэг хүүхдэд жилд ойролцоогоор 70 сая төгрөгийн тусламжийг өгдөг байна.